телеканал төлөвлөж байна. Тэдгээр үл мэдэгдэх нисдэг видеод зүгээр ч нэг ман дундаас гэрэлтдэг дүрснүүд биш. Харин ч нэлээд наривчлал бүхий технологийн хэлбэр дүрстэй. Четкий техногенный вид. Америкчууд Германы технологийн хүчин чадлыг үргэлж сонирхсоор ирсэн. Энд ямар нэгэн эргэлзээ огт байж болохгүй юм л да. Гэнт Европ улсын гэмээр зүйл тохиолдсон юм. Хагас жилийн хугацаатай экспедиц төлөвлөсөн байдаг. Харин 2 сарын дараа гэхэд яаравчлан хөдөлж Антарктидын эргээс буццгаасан юм. Энэ бол жинхэнэ зугтсан явдал болсон юм да. Шууган тарьсан бодит баримт нотлогоонуудыг 3 дугаар рейхийн тухай энэхүү киноноос авч үзнэ. Үл мэдэгдэх нисдэг биет ажиллагаа. 1-р хэсэг бааз. 1947 оны эхэн үе. Америкийн домогт хойд туйл судлаач адмирал Ричард Бьордын экспедиц Антарктидын эрэгт дөхөн очжээ. Үнэхээр хачиргалтай экспедиц байв. Өмнөх 3 экспедицээс ялгаатай нь санхүүгийн талын асуудлыг Америкийн нэгдсэн улсын тэнгисийн цэргийн флот бүрэн даасан байна. Тэгээд ч зэрэг дайны шинжтэй хайжам гэдэг нууц нэрийн дор явагдсан юм. Өндөр үсрэлт гэсэн утгыг илэрхийлэх ажээ. Адмирал Ричард Бьордын удирдлаганд тэнгисийн цэргийн флотын хүчирхэг бүлэг орж байсан. Нисэх онгоц тээвэрлэгч усан дээр хөвөгч 12 онгоц, шумбагч зав 20 гаруй нисэх онгоц, нисдэг тэрэг бие бүрэлдэхүүн гэгтэл 5000 гаруй хүн оролцсон. Та зөвшөөрч байгаа үстэй хачиргалтай хэрэг шүү. Шинжлэх ухааны экспедиц гэхэд шүү дээ. 1946 оны 12 дугаар сарын 2-нд кадраас Антарктид орох аяныхаа өмнө адмирал Бьорд хэвлэлийнхэнтэй уулзахдаа миний аялал цэрэг дайны шинжтэй гэж онцлон хэлсэн байдаг. Харин нарийн ширийн зүйлийн талаар тэрбээр нэг ч үг унахсангүй. 1947 оны 1 сарын сүүлчээр Антарктид твийг судлах агаарын тагнан турших ажиллагаа Мод хатан хааны газар хэмээх бүсэд эхэлсэн юм. Бүх зүйл төлөвлөсөн ёсоор явагдаж байлаа. Эхний 7 хоногудад олон 10,000 гэрэл зургуудыг авсан байна. Гэнт ямар нэг онцгой таавар мэт зүйл тохиолдох болжээ. Хагас жилийн хугацаатай төлөвлөгдсөн экспедиц 2 сарын дараа гэхэд яаравчлан эргэж Антарктид твийн эргийг орхин гарсан байв. Энэ бол жинхэнэ зугтаалт байсан юм. Минь аюулгүй болгох төхөөрөмж, тээвэрлэгч хөлгийн нисэх онгоцнуудын тал хувь, олон арван улсын цэрэг офицерууд алга болчихсон. Америкийн нэгдсэн улсын конгрессийн дэргэдэх онцгой байдлын комиссийн гишүүдэд адмирал Бьорд дараах зүйлсийг шууд мэдэгдсэн юм. Хэрвээ шин дан эхэлвэл Америк нэг твээс нөгөө төв рүү Европ улсын хурдтайгаар нисдэг төхөөрөмжийн дайралтанд өөрчлөх аюултай байна гэж. Америкийн эскадрыг юу тэгтэл зугтахад хүргэв? Адмирал Бьордын экспедиц аянд гарахаас жил хагасын өмнө буюу 1945 оны 100 Аргентины Мар дель Плата бомтод Германы 2 шумбагч зав орж ирэн эрх баригчдад нь бууж өгсгөөсөн байна. Европ улсын завнууд байлаа. Фюрерийн хамгаалалтын бие бүрэлдэхүүнд багтдаг завнууд байсан. Энэхүү маш нууц зэрэглэлийн хамаарах нэгдэл нь өнөөг уултал нууц хэвээр үлдсэн үүрэг даалгавар гүйцэтгэдэг байсан. Шумбагч завнуудын багийн бие бүрэлдэхүүн мэдүүлэг өгөхдөө дурамчхан байлаа. Гэсэн хэдий ч Америкчууд багсаг зүйл олж мэдэж чадсан юм. Ийм байдлаар У-530 завны Ахмад Валькири 2 хэмээх нууц нэрийн дор хэрхэн ажиллагаанд оролцож байснаа ярьж өгчээ. Дайн дуусгаас 2-7 хоногийн өмнө байлдааны шумбагч зав болох У-530 нь Кильяс гарч Антарктид руу хөдөлсөн байна. Шумбагч завны тавцан дээр нүүр царайг нь альчуураар халахсан зорчигсод байж түүнчлэн 3 дугаар рейхийн бэлгэдлүүд ч орсон байсан. Харин 2 дахь зав буюу У-977-гийн Ахмад Хайнц Шефер арай хожуухан тэр маршрутын дагуу давтан явсан гэдгээ хүлээсэн байна. Түүнчлэн Германы шумбагч завнууд нэг бус удаа Антарктид хүрч байсан тодорхой болжээ. Гэвч яагаад заавал тийшээ явах хэрэгтэй байсан юм бол? Антарктид ТВ 1820 онд энэ ТВ-г Оросын далаачин Беленсгаузен Лазарев нар нээжээ. Тэр цагаас хойш Европ ТВ-с нэлээд том талбай эзлэх энэ онцгой мэт ТВ яг л соронзон адилаар судлаачдыг өөртөө татдаг болсон байлаа. Гэсэн ч эгц налуутай өндөр мөсөн эргүүд нь ТВ-г судлан эзэмшихэд урт хугацааны турш садаа болсоор ирсэн юм. Дахин 100 өнгөрсөн ч Антарктидын талаар тоомтой судалгаа хийгдээгүй л байв. Газрын зураг дээр зөвхөн эргэн шугамуудыг л оруулсан байлаа. Гэнт алс холын ашиг тусаар баг твд Герман улс үл ойлгогдсон ашиг сонирхлыг хандуулах болсон байна. Антарктид ТВ-г судлахад асар их хөрөнгийг зарцуулжээ. 1930-ад оны эцсээр шинжлэх ухааны 2 экспедицийг зохион байгуулсан байдаг. Тэгээд чинь энэ дэлхийн дан эхлэхийн
өмнөхөн тохиолсон явдал. 1939 оны 1 сараас Шваби тээвэрлэгч хөлгийн тавцан дээрээс хөөрөх чадвартай Пассад болон Бари хэмээх хоёр нийцэх онгоц мод хатан хааны газрыг судлах ажилдаа оржээ. 3-7 хоногийн дотор Люфтваффегийн нийцгэгчид Свайскипс бичээс бүхий төмөр дарцагны тусламжтай Германы газар нутагта тэнцвүүц хэмжээний газрыг бий болголоо. Тэгээд шинэ Шваби гэдэг нэр өгсөн байна. 1939 оны 4-р сард экспедицийн дарга туршлагатай хойд туйлын судлаач Ахмад Альфред Ридшер илтгэлээ тавилаа. Маршал Герингийн надад даалгасан үүргийг би биелүүллээ. Анх удаага Германы нисэх онгоцнууд Антарктид төв дээгүүр нислэг үйлдэх болсон байна. 25 км бүрт манай онгоцнууд төмөр дарцаг доош унагсан. Тэгээд бид 600 мянган хавтгай дөрвөлжин километр газарт бүсчлэлийг тогтоосон. Эдгээрээс 350 мянга орчмынхан гэрэл зургуудыг авсан болно. Герингийн агарын аасууд ажлаа гүйцэтгэлээ. Нууцлагдмал үйл хэргийг фюрерийн шумбаг завнуудын адмирал Карл Денион Цевийн далайн чоннууд үргэлжлүүлж авлаа. Мөсөн бүрхүүлд Антарктидын эрэгт хүрэх алс холын аянд Германы шумбагч онгоцнууд маш нууцаар хүрэлцэн очицгоож байв. Харин хэсэг хугацаа өнгөрсний эцэст Дионент хачиргалтай үгсийг хэлсэн байдаг. Миний усан шумбагчид газрын жинхэнэ диважинг нээлээ. 1943 онд буюу Оростой эд дайтаж байх үедээ Гросс адмирал Дионент дахин өмнөхөөсөө илүү онцлог таавар мэт үгсийг хэлсэн байдаг. Германы усан шумбагч флот фюрерт зориулж ертөнцийн нөгөө хэсэгт хинч үл нэвтрэх бат цайз бий болгосондоо бахархаж байна гэж. Тэр үед Германы тэнгисийн зэргийн ерөнхий дэд командагч Явцу хүрээнд энэ бүхнээ хэлж тайлгнасан байдаг. Харин өнөөдөр бид Гросс адмирал юун тухай яриад байсныг ойлгож болно. Саявтархан Антарктидын зузаан мөсөн дороос асар том нуурыг олж илрүүлсэн юм. Усны хэмээн нэмэх 18 байжээ. Усны мандал дээр агаараар дүүргэгдсэн бөмбөгөр зүйл байлаа. Тиймээс байнга доороос халж байдаг энэ нуурнаас далаа руу бүлээн ус бүхий голууд урсан ордог байж магадгүй юм. Олон мянган жилийн дотор нуур мөс болон газрын дор аврах том хонглуудыг бий болгосон байх магадлалтай. Тэнд чинд нууц баазууд байгуулахад үнэхээр тохиромжтой. Далайн зүгээс мөсөн хучуур доогуур шумбан орж ямар ч шумбагт зав чөлөөтэйгээр хонгол руу орж очиж чадах ажээ. Бэлэн бааз гэдэг энэ шүү дээ. Туйлын сэрүүн уур амьсгал элдв шуургагүй ямар. Тэгээд ч хөндлөнгийн хараанаас бүрэн даллагдсан тул ямар ч дайсан хурж ирж чадахгүй юм. Абсолютно скрытая от постороннего глаза, вне досягаемости для любого противника. Если бы немцы решили... Хэрвээ Германууд ямар нэгэн нууц баазууд бий болгох, эсвэл ер бусын бүс нутгийн нууц бүсчлэлийг байгуулахыг хүсч байсан бол Антарктид болон бусад туйлын бүсүүд нь иймэрхүү төрлийн бааз болон хорогдох байрны хувьд нэн тохиромжтой газар нутаг болж байсан хэрэг. Тэрхүү ажиллагаанд гар бие оролцож явсан хүмүүсийн үлдээсэн олдсон тэмдэглэл болон дурсамж ярианаас үзэхэд нацистууд Антарктидад үнэхээр маш нууцын зэрэглэл бүхий бааз байгуулжээ. Бааз 211 гэдэг нууц нэрийн дор хэрэгжиж байв. Тэртех 1939 оны ихэнх үеэс Антарктид болон Герман улс хоёрын хооронд тусгай тоноглол бүхий судалгааны Шваби хөлгийн аян эхэлсэн түүхтэй. Мод хатан хааны газарт уул нэвтлэн гарах болон бас бус техникүүдийг зөөвөрлж байсан юм. Түүнчлэн төмөр зам хонгол ухахад зориулсан асар том фрезүүд ч гэсэн орж байв. Тийшээ бас эрдэмтэд инженерүүд болон мэрэгжлийн өндөр ур чадвар бүхий ажилчдыг тээвэрлэн хүргэж байлаа. Герман улсад алс хол ийм бааз барьж байгуулах ямар хэрэгцээ байсан юм бол? Янзын тамаг байдаг. Нэг хэсэг хүмүүс баазын тусламжтай германчууд өмнөд зүгийн далай тэнгисийг хяналтанда байлгахыг зорж байсан гэдэг. Харин өөр нэг хэсэг нь Герман улс Антарктид твийн ашигт малтамлын нөөцийг сонирхож байсан гэж үзжээ. Ялангуяа уран энэ бодисгүйгээр Европ улсын зэвсэг бүтээх боломжгүй байсан юм. Мөн 3 дахь хэсэг хүмүүсийн үзэлтэйгээр хэрвээ дайнд ялагдчихвэх юм бол Антарктидад 3 дугаар хэсгийн элитүүдэд зориулсан хорогдох байрууд барьж байсан байна. Тэгээд 1942 он гэхэд шинээр байгуулсан Швабид ирээдүйн оршин суугчдын нүүлгэж шилжүүлж эхэлжээ. Дангаз эрдэмтэд тэгээд мэрэгчлэтнүүдийг бас нацист нам болон засгийн эрхийн төлөөллүүдийг шилжүүлжээ. Мөн Германаас Антарктид руу нууц үйлдвэрлэлүүдийг зөөвөрлж байсан юм. Лайны дараа Германы эрдэмтдийг Америкчууд өөрийн талд ажиллуулж эхэлсэн бөгөөд 3 дугаар рейхийн олон мянган дээд мэргэжлийн хүмүүс Орос сурггүй алга болсныг олж тогтоожээ. Түүнчлэн 100 гаруй шумбагч завинууд уул мөргүй болсон байв. Ам үрэгдэхсдийн дотор тэдний нэр ус ороогүй байлаа. Магадгүй Америкийн тагнуулын газар ямар нэг мэдээлэлтэй байсан байх. Учир нь техникийн уламжлалын нэг хэсэг болон эрдэмтдийг үнэхээр Германаас гаргасан гэдэг тал дээр. Мөн Антарктидын туйлын бүсүүд тэдний анхаарлын төвд байсан юм.
А тут еще показания... Гэтэл бас Аргентины эрх баригчдад бууж өгсөн Германы усан шумбөгчдийн мэдүүлэг гараад иржээ. Тиймдээ энэ бүхэн Америкчуудын санааг тоглоомгүй зовоож эхэлсэн хэрэг. Тэгээд 1946 оны сүүлчээр Америкийн алдарт туйл судлаач Америкийн тэнгисийн цэргийн хүчний адмирал Ричард Бьорд дараах тушаалыг хүлээн авсан байна. Антарктид дахь нацистийн баазыг устгах. Но не тут-то было. Гэвч сансны зоргоор бүтдэг хэрэг гэж үгүй лээ. Америкийн эскадрын өөр дээрээ хүлээн авсан дайралт өнөөг болтол олон тооны асуудлыг бий болгосоор байдаг. Учир юу вэ гэхээр Вашингтонд адмирал Бьорд ер бусын хурдтай нисдэг онгоцнуудын талаар илтгэж зогссонгүй. Бас экспедиц рүү хажиргалтай гэмээр нисдэг тавгнууд дайрсан тухай хэлж өгчээ. Тавгнууд усан дотроос ниснэн гарч ирж асар хурдтайгаар нисэн экспедицэд нэлээд гар цохирол учруулсан байна. 1947 оны 2 сарын 26-нд өрнсөн энэхүү тулдааныг Бьордын өөр нэг хамтрагч хэрхэн дүрсэлсэнийг толилуулээ. Экспедицийн гишүүн цэргийн нисэх хүчний туршлагатай нисгэгч Джон Сайерсон. Они выскакивали из-под воды. Тэд усан дотроос асар хурдтайгаар гарч ирж байлаа. Тэгээд хөлөг онгоцнуудын шургааг хоорондоор салхи татуулан нисж байсан тул радио антеннууд найган ганхаж байсан юм. Несколько корсаров. Хэдэн онгоц Касабланкагийн тавцангаас хөөрж амтсан боловч хоёр нь тэдгээр нисдэг тавгны хэдэг хавьяас гарсан үл мэдэгдэм гэрэлд нүд эрэмхийн зурд цогогдсон хөлөг онгоцны дэргэд сүүрэн унснаа далд орцгоосон юм. Я в это время находился... Тэр үед би Касабланкагийн тавцан дээр зогсож байсан юм. Надад юу ч ойлгох юм байсангүй. Тэр төхөөрөмжүүд нэгч дуу аваа гарахгүй байлаа. Чимээ энергүй хөлөг онгоцнуудын хоорондоор нисэн дүүлж тасралтгүй үхлийн галаар түргэж байлаа. Внезапно эсминец... Нисэх онгоц тээвэрлэгч Мердок биднээс 10 үйлдлийн зайд байрж байсан бөгөөд гинт хүчтэй галд өртөн живж эхэлсэн юм. Харин бусад хөлгүүдээс хэдийгээр аюултай байсан ч сүрэл болсон газар руу аврах завнуудыг илгээж байлаа. Тэр бүх аимшиг ойролцоогоор 20 орчим хором үргэлжилсэн байх. Нисдэг тавгнууд эргэж усандаа шумбан оцсны дараа бид гар цохирлон тооцож үзсэн. Үнэхээр аимшигтай байсан. Кто был хозяином этих... Тэдгээр нисдэг тавгнуудын эзэн хэн байв? Арай нацист Германых биш үү? Часть вторая. Хоёрдугаар хэсэг Ананер байна. Послевоенные годы... Дайны дараах жилүүдэд олдсон нацистуудын нууц архиваас сонирхол татхуйц гэрэл зураг бүдүүн өвчүүд олдсон юм. Они недвусмысленно... Энэ баримтууд нь Германы эрдэмтэд үнэн хэрэг дээр диск хэлбэрийн нисдэг бэйтүүд бүтээх тал дээр ажиллаж байсан гэдгийг олон таван үггүй гэрчлэн өгч байгаа. Тухайн цаг үед дэлхий дээр иймэрхүү зүйл огт байсангүй. Нацистийн эрдэмтэд болон инженерүүд яаж ийм үсрэнгүй технологийн үсрэлт хийж чадсан хэрэггүй. Ананербе нэгэмлэг 3 дугаар рейхийн хамгийн онцлог мэт байгууллага юм. Өнөөг болтол нууцын хойноос тэргүүлэгч гүрнүүдийн тусгай албад ангуучилсаар байгаа билээ. Учир нь энэ байгууллагын үйл ажиллагаа нь эд шид домгийг судлан явуулдаг байснаас гадна аль бие ёсоор засгийн газрын санхүүгийн дэмжлэгтэйгээр үйл ажиллагаа явуулж байсан юм. Нэгч байгууллага Ананербе шиг ийм арвин мэдээлэлтэй байгаагүй бөгөөд шидэт гэмээр технологийн хөгжилтөнд хүчтэй нөлөөллийг үзүүлж байсангүй. Ананербег бий болгох санаачилгааг Рейхийн дээд албан тушаалтнууд гаргасан юм. Паранормал үзэгдлүүдийн талаар судалгаа явуулах ажил Рейхсфюрер Гиммлерийн дэмжлэгтэйгээр өрнөсөн байдаг. Мэдээж дан ганц өөрийн санаачилгаар зохион байгуулаагүй. Түүнчлэн Адольф Гитлерийн заавраар орсон байж таарна шүү дээ. Официально это... Аль бие ёсоор энэ нэгэнлэгийг 1935 онд байгуулжээ. Эхэндээ Герман үндэстний уг гарал угсааг судлан гаргаж ирэх зорилготой байлаа. Ананербег сэрүүлвэл өвөг дээдсийн өв уламжлал гэсэн үг болно. Гэсэн чинь нийгэмлэгийн ашиг сонирхлын хүрээнд эртний Германы түүхийг судлахаас гадна нэлээд хөгжин тэлсэн байдаг. 3 дугаар рейхийн удирдагчид цэрэг армийн бие бүрэлдэхүүний тоогоор ирээдүйн дайн тулаануудад ялалт байгуулах хэцүү гэдгийг ойлгож байсан юм. Тиймээс үйл явцын хэрэгжилтэнд чанарын гэдэг ойлголт орж ирсэн хэрэг. Энд хүн хүчний бага тоогоор ялалт байгуулж болох юм гэж үзсэн бөгөөд илрэн гарах чанар чансаа далаацтай гарна гэж тооцоолсон. Тиймээс чанарын давуу талыг хангахын тулд Ананербен өөрийн эгнэнд домог судлалын мэргэжилтнүүдийг элсүүлэн авсан юм. Уламжлалт бус паранормал мэдлэгтэй хүмүүсийг тэгээд дайснуудынхаа сул хөгжсөн тал руу дайралт хийхээр илүүтэй анхаарч эхэлсэн хэрэг.
Идеология Нацизмын үзэл санаа нь дэлхий дээр хязгаарч байгаагүй хүчирхэг үндэстнийг бүрдүүлэхэд оршиж байлаа. цивилизация, которой были доступны Үүнд ертөнцийн үүслийн талаарх бараг бүхий л мэдлэгийн сан хуримтлуулсан байна. Тэгээд ч хаанигтай зурагдаж мартагдаж хоцорсон тэдгээр дээд оюун мэдлэг хадгалагдсан үлдсэн байгаа. Германы дээд төрөлт хүний сэргэн мандалтыг ийм л хүчин зүйлс сэргээж өгөх учиртай байлаа. Эртний аричууд хойч үе дээд төрөлтөн болох ёстой байсан юм. Ялангуяа тэдний сонирхлыг Атлантид татаж байв. Нацистийн эрдэмтэд энэ газрыг ари үндэсний өлгийн нутаг хэмээн тооцож байсан байна. Тиймээс л Атлантидуудын технологийн мэдлэгийг данганц германчууд эзэмших ёстой гэж үзсэн хэрэг. Домог ёсоор бол Атлантидууд нь асар өндөр хурдтайгаар явдаг усан замын болон агарын аврах том хөлөг онгоцнуудыг барьж байгуулдаг байсан байна. Германы болон дэлхийн өөр бусад үндэстний нууцлаг мэдлэгийг ирж хайх, соёл иргэншлийн түүхийг барих их сурвалжийн ирж олох зэрэг ажлуудыг Ананербе их эрт бүр дайнаас өмнө эхлүүлсэн байдаг юм. без сомнения. Ананербегийн гишүүдэд 1929 онд түүхчдийн олсон нэгэн газрын зураг үнэхээр байжээ. Энэ газрын зургийг 16 дугаар зууны үед Туркийн алдарт адмирал Пири Рейс бий болгосон юм. Адмиралом Пири Рейс. Гол сонирхол татах зүйл нь газрын зурагт Антарктик твийн хойд эрэг маш тодорхой зурагдсан байдаг юм. Тэгээд шинэ твийг албан ёсоор нээн илрүүлэхээс 300-ны өмнө болсон байна. В заметках Газрын зураг дээр адмиралын тэмдэглэлийн үндэснээр бол зургаа олон тооны их сурвалжуудын мэдээллийг барин зохиосон гэжээ. Зарим нэг сурвалжийн мэдээлэлт нь 3000 гаруй жилийн настай байв. Гэвч хамгийн онцлог таавар мэт зүйл нь өөр юмд байлаа. Антарктидын эргийн шугамуудыг мөсөн бүрхүүлгүүгээр дүрсэлсэн байжээ. эта карта будоражит. Энэ газрын зураг өнөөг болтол альва төсөөллийг мандуулдаг юм. Америкийн нэгдсэн улсын цэргийн нисэх хүчний мэрэгжилтнүүдийн хийсэн дүгнэлт. Береговая линия. Эргийн шугамуудыг мөсөөр бүрхэгдэхээс бүр өмнө зурсан байж, энэ бүс нутгийн мөсний зузаан ойролцоогоор 1.5 км зузаан. Тэгээд 1513 онд эдгээр мэдээллийг хаанаас яаж авсан байж болох талын таамаглал бидэнд алга. В 1913 году. Международный Пири Рейсийн газрын зургийг шалган нэгтэлсэн олон улсын хамтарсан экспедиц дараах дүгнэлтэнд хүрсэн юм. 20 дугаар зуун зохиосон газрын зургаас ч илүү наривчил сайтай хийгдсэн байна. Сейсмийн туршилтаар эцсийн хүртэл таамаглаж чадаагүйсэн тэр зүйлийг баталж өгч байв. Нэгдмэл нэг цогц хэмээн тооцогдож байсан зарим нэг уул үнэн хэрэгтээ арлууд болж таарсан юм. Энийг л эртний газрын зурагт тусган өгсөн байсан. можно Төсөөлж болохоор байгаа юм шүү. 30-аад онд Пири Рейсийн газрын зураг айрын үндэстнийг дээд төрөлт болгох гэсэн хүмүүст ямархуу гүн сэтгэл төрүүлж байсныг. Юуны түрүүнд тэд Атлантидын шилдэг технологиг олж авч чадна гэсэн итгэл найдвар өвөрлж байсан дамжиггүй. Учир нь нэг онол ёсоор бол Антарктид бол эртний Атлантид гэж тооцогддог байлаа. Тэгээд туйлууд хоорондоо нэгдсэний улмаас мөсөн бүрхүүлээр хужигдсан хэрэг. Нэгэн тийм газрын зураг байгаа юм чинь хаан ихтэй бас өөр бусад нууц мэдээллүүд хадгалагдаж л байгаа. Хаан тэр Ананербегийн нууц экспедиц эртний зан заншил угсаа зүйтэй холбоотой бүхнийг дэлхийн өнцөг булан бүрт ирж хааж байжээ. Төвдөөс өмнөд Америк хүртэлх газар нутгийг хамарч байв. Ялангуяа хөлөгт баатаруудын үе буюу тамплеруудын бүлэглэлийн эд зүйлсийн хойноос илт хөөцөлдөж байв. Учир нь тамплеруудыг Колумбас өмнө Америк төвд хөл тавьсан гэж үздэг юм. Хараад байхны тамплерууд нууцлаг эд өлгийн зүйлсийн гайхамшиг эзэмшдэг байж. Яг л Пири Рейсийн газрын зураг дугайд. Тиймээс Антарктидын талаар маш чухал мэдээллүүдийг мэддэг байсан байж болох магадaltaй. Мулан эзлэгдсэн газар нутаг дээр СС-ийн тусгай зоондор анги нэгтгэлүүд бусдын цуглуулга болон номын сангуудыг булан авч байлаа. Биологийн нэг факультетийн номын санг олж авсан байдаг. Номын санд олон тооны нууцлаг нийгэмлэгүүдийн түүх хадгалагдаж байж. Тэгээд Ананербен асар их баялагтай номын сантай болж чадсан. Нэг зааварчилгаа байдаг л да. Познацийн нэг номын сан шиг гэрч болж үлдсэн байдаг. Учир юу гэхээр 1945 оны 3 сард буюу зөвлөлтийн цэргүүд ойртож ирж явсан тэр үед Германы нутаг дэвсгэрт хөл тавьчихсан байсан л да. Ананербе өөрийн номын санг нүүлгэн шилжүүлэх гэж байсан. Не исключено, что в Ананербе Антарктидын талаар үнэхээр чухал баримтсэлд олж мэдсэн байхыг үгүйсэх аргагүй. Тийм биш байсан бол нацистийн удирдагч тэгтлийн анхаарлаа энэ төв рүү хандуулах байсан гэж юу? СС-ийн гол төлөв ер булсын гэмээр мэдлэг боловсролыг ирж хайдаг байжээ. открывает путь к мировому господству. Нөгөө дэлхийн ноёрхлыг авчрах Граалын аягийг жадны үзүүрийн хамтаар. Слышал еще до Первой мировой войны. Энэ домгийн талаар Гитлер бүр дэлхийн 1-р дайнаас өмнө олж сонссон байв.
Вений музейд хадгалагдсан байсан хувь тавилангийн жадыг Гитлер 1938 онд Австриг Германд нэгтгэснийхээ дараа гартаа оруулж авчээ. Харин дэлхийг бүрэн ноёрхохын тулд Гитлерт Граалын аягал дуудагдж байв. Тэрхүүний идэвхтэй үйл ажиллагааны эхлэлийн бэлэгдэл болсон жадыг ертөнцийг үзэх шинжлэх ухааны хүчтэй нэгдүүлэхийн тулд аяг хэрэгтэй. Энэ нь эмэгтэй хүний бэлэгдэл бөгөөд альва бүхний эхлэлийн бэлэг тэмдэг болж хуримтлагдсан туршилгаар дүүрэн байх ёстой аж. Энэ Рейхийг удирдан авч явах бэлэгдэл болох учиртай байлаа. Орчин цагийн шинжлэх ухааны ололтуудыг хүн төрөлхтний хоримтлуулан өглүүлж ирсэн арвин туршлагатай нэгтгэх зорилготой байсан юм. Ямар нэгэн тайлбар үл захирагдах байсан ч хамаагүй. Сайхан бөгөөд өр өгөөжтэй санаа байлаа. Хэрвээ нацистуудын өмнө тавьсан дэлхийг дангаар ноёрхож, дэлхийн хүн зоныг сонгол нэг үндэсний иргэшээлд оруулах болон шид технологи мэдлэгийг олж авах гэсэн зорилт байгаагүй болж. Анна Нербед судалгаа шинжилгээний ажилд зориулан шилдэг боловсон хүчингүүдийг татан оролцуулж байлаа. Ихэнх нь дэлхийд нэр алдран танил болсон эрдэмтэд байлаа. Анна Нербегийн 50 гаруй салбар институтын олон тооны эрдэмтэд тооны ухаан болон олон орны зурхааг судалж байсан юм. Түүнчлэн дархлаа судал болон анагаах ухаанч орж байв. Ээлжид хийгээд эрдэнсийн эрэл хайгуул уламжилт бус төрлийн зэр зэвсгийг боловсруулж, олон нийтийн ой ухаанд нөлөөлөх хүчин зүйлсийн тал дээр шаргуу ажиллаж байсан юм. Мөн эртний шинжлэх ухааны учир зүй, шашны зан үйл, хүмүүсийн паранормал чадварыг судалгаанд хамруулж байлаа. Анна Нербен эдгээр зүйлсийн талаар нэлээд идэвхтэй үйл ажиллагаа явуулж байсан. Энэ талын бодлогыг юу өгч байна вэ гэхээр Анна Нербегийн удирдлагын зааварчилгаагаар буюу Гиммлерийн тушаалаар дайнаас өмнөх буюу 1938-аас 39 онуудад Анна Нербегийн албан хаагчдын паранормал чадварыг илрүүлж гаргах судалгааны ажлууд хийгдэж байсан байгаа юм. Тэгээд хувийн хэрэгт нь энэ тэр хүн ийм тийм паранормал авиас чадвартай гэж тэмдэглэл үлдээсэн байна. Харин дайны эд үед нөгөө паранормал авиас чадвартай ажилтнууд маань Анна Нербегийн нэг хэлтэйстэй хуваарлагдсан юм. Харамсалтай нь тэр хэлтэйс яг юу хийдэг байсан, ямар хөө амжилт үр дүнд хүрсэн талаар мэдээлэл үлдэж хоцроогүй юм. Анна Нербегийн мэргэжилтнүүдийн өмнөө тавьсан нэг гол зорилго бол дээд тэнгэрийн үл мэдэгдэх хүчнүүдтэй харилцаа холбоо тогтоох үүднээс хүний паранормал чадварыг хэрхэн ашиглаж болох талын судалгаа байлаа. Өөрөөр тэдний гадаад ертөнцийн оюун ухаан гэж нэрлэдэг байжээ. Зорилгот нь харь гаргийн хийгээд эртний соёл иргэншлүүдийн технологид нэвтэрч, технологийн хамгийн шилдэг гэсэн мэдлэг боловсролыг өвлөн авч үлдэхэд оршиж байв. Ийм төрлийн туршилт судалгаа байсан юм. Часть 3. 3 дугаар хэсэг нэстэг тавгнууд. Декабрь 1919 оны 12 дугаар сар. Анна Нербегийн урдл байгууллага болох Туули нууц нийгэмлэгийн гишүүд Альпийн нуруу орчимд цугларлаа. Берхтескадины ойролцоо орших ойн цагдаагийн байшинд. Сонгогдогчдын дотор туршлагатай 2 медиум байлаа. Өнөөдрийн хэллэгээр тэднийг холбоо тогтоогчд гэж нэрлэж болох юм. Нэг нь Зэгрум хэмээх домгийн нууц нэртэй нэгэн байв. Харин хоёр дахь нь Загребаас ирсэн Мария Орзич гэгч. Тэр бүсгүй хачиргалтай зүйлсийн талаар ярьж байсан байна. Ховсын байдалд байхдаа тэрээр үхрийн ордны ордонд орших нэгэн соёл иргэншлээс гайхалтай технологи хүлээн авсан гэж хэлжээ. Хэлсэн зүйл нь хэнийч гайхширлыг төрүүлсэнгүй. Харин ч цуглагчдын сонирхлын ихэд төрүүлсэн байна. Учир нь яриа ер бусын нэстэг төхөөрөмжийн тухай өрнж байсан юм. Тэгээд ч цагийн явцыг өөрчлөх бүрэн боломжтой зүйлийн талаар хэлэлцэж байлаа. Харин энэ нь нууц нийгэмлэгийн мөрөөдөлтөд хүрэх нэг шат байв. Цаг хугацааны машиныг зохион бүтээснээр түүхийн гүн рүү нэвтрэн орж, эртний өндөр соёл иргэншлийн технологиг олж авч болно гэж үзжээ. Бидний өмнө Германы алдартай эрдэмтэн зохион бүтээгч Виктор Шаубергерийн гарын үсэгтэй харь ертөнцийн гэж нэрлэгдсэн нэстэг төхөөрөмжийн бүдүүвч зураг харагдаж байна. Олж авсан энэхүү мэдлэгийг зохион бүтээгчид гардуулахтан инженерийн ойлгомжтой хэллэг рүү хөрвүүлгэсэн даалгавар өгчээ. 1922 он гэхэд анхны загварыг угсарсан байв. Төхөөрөмж хөндлөн байрлах 3 дискнээс бүрджээ. Ажиллагааны үед төхөөрөмжийн доод болон дээд диск эсрэг тал руугаан эргэлддэг. Тэгээд маш хүчтэй орон зай үүсгэн гравитацийн эсрэг эффект бий болгодог байна. Хэрв зай баримт нотлогоонд идэх юм бол энэхүү бүтээл нь агаарт нисээ зогсохгүй орчин тойрныхоо цагийн бүтцийг өөрчилдөг байна. Энэхүү төхөөрөмжл ирээдүйн нэстэг тавгнуудын их загвар болж нислэгийн сонгодог биш хэлбэрийг бий болгосон явдал болсон юм. Эдгээр супер биетүүдийн боловсруулалтыг СС-ийн Анна Нербетэй холбоотой тусгай технологийн анги нэгтгэлүүд гардан гүйцэтгэж байжээ.
Нацист Германы дээд удирдлагын ухамсарт хоёрхан үзэл санаа л оршиж байсан. Нэгдүг нь супер хүнийг бүтээх, хоёрдугаар нь шид технологийн эрчим хүчийг гарган авч эзэмших. Энд цөмийн эрчим хүчийг ашиглахын цацуу цоо шинэ зарчим дээр үндэслэгдэн бий болох шинэ төрлийн нислэг төхөөрөмжүүдийг зохион бүтээх явдал байсан юм. Летающими аппаратами, то есть создание принципиально новой виды летательной техники. Поиск идей идет. Үзэл санааны эрэл хайгуул бүхий л чиг хандлагаар өрнж байлаа. Дан ганц медиум болон инженерүүд оролцсонгүй. Гэвч бас түүхчдийг өргөнөөр хамруулсан байна. Тэрч байтугай дайнаас өмнө Анненербегийн экспедиц Герман руу олон зуун хуйлмал бичээсүүдийг зөөн авчирсан байна. Санскрит эртний хятад болон дорны өөр бусад хэл дээр бичигдсэн зүйлс байлаа. Эдгээрийг нарийн нэгт судлан шинжилж эхэлсэн байна. Сансрын эрен үеийн анхны пуужингийн хөдөлгөөрт нисэх онгоцны үндэл суурийг тавигч Вернер фон Браун нь хожим инхүү хэлсэн байдаг. Бид эдгээр цааснуудаас өөрсдөө маш олон зүйлсийг олж авсан гэж. Экспедицийн үр дүнгийн талаар Гитлер шууд тайлгнадаг байжээ. Зарим нэг үр дүнгууд нь 3 дугаар рейхийн удирдагчийн сэтгэлийг ихэд хөдөлгөж байсан бөгөөд супер зэвсэг бүтээх хийгээд сансрын аян хийж болно гэсэн бодол дайн дуустал сэтгэлээс нь салахгүй дагаж байлаа. Зохион бүтээгчид хичээхээрээ хичээлгэж байв. Гэвч супер тавгны хэрхэн эргэлтгийн учир шалтгаан болон гравитацийн эсрэг хүчлэлийг олж авна гэдэг санаа бүтлгүүцсэн байна. Маш хүчтэй хөдөлгөөрүүд шаардлагадж байсан ч тэр нь боломжгүй зүйл болж хад байлаа. 1934 оны 7 сард Гитлер болон нууц нийгэмлэг болох Түүлигийн удирдагчид Рилд хамтран ажиллах үүднээс зохион бүтээгч Виктор Шаубергерийг урьж авчруулсан. Шаубергерийн алдарт тэрэлтэт хөдөлгөөр нь гэрэл дулаан ялгаруулах чадвартаагаас гадна альва механизмыг ус агаар хоёр ашиглан хөдөлгөөнд оруулах чадaltaй юм а. Зохион бүтээгчээс ганц л зүйл шаардагдж байлаа. Нίστэг тавганд тусгаалan зориулагдсан хөдөлгөөрийг зохион бүтээх. Зөвшөөрлийн өглөө. Тэгээд 5 жилийн дараа буюу 1939 онд Шаубергерийн хөдөлгүүр бүхий Рил тавгны туршилтын загвар агаарт хөөрчээ. Энэхүү нислэг тавгны туршилтын үеэр авсан өвлийн өмлөн далдалтын будаг бүхий ховорхон гэрэл зураг хадгалагдсан үлдсэн байна. Гэсэг хэдий ч шид технологийн оролцоотой бүтсэн нислэг тавг бүтээх төлөв удаашрамгүй байдалтай явж байлаа. Туршлагч нар мэрэгчлэнүүдчдэр адилхан энэ салбарт байсангүй. Тиймээс энгийн бус шийдвэрүүд гаргаж супер нислэг тавг бүтээх ажилд 13 дугаар зондор тавчааг хүч нэмэгдүүлэн оруулжээ. Энэ бол СС-ийн тусгай үүрэгтэй шинжлэх ухааны судалгаа шинжилгээний нэгтгэл бөгөөд нэлээд хачирхалтай сэдвийг дагнан хэрэгжүүлэх ёстой болжээ. Үл мэдэгдэх нислэг биетүүдийг судлан шинжлэх, нөхцөл байдал тэгж шаардсан уу эсвэл туршилтын нисгэгч нарын оролцоо нөлөөсөн үү? Мэдэхгүй. Ажил урагшилж эхэлсэн байна. Бүх зүйл маш чанд нууцлалын дор явагдаж байлаа. Би Герман Оберт ярилцаж байлаа. Тэр бол Германы профессор бөгөөд манай Чилковскийн нэгэн адил хүн байгаа. Өшөө авалтын зэвсгийн зохион бүтээгч Вернер фон Брауны багш нь л та. Германы анхдагч томоохон пуужингийн зохион бүтээгч байсан юм. Оберттэй уулзсан шалтгаан бол тэрнээс нислэг тавгнуудын талаар асууж лавлах хэрэг гарсан юм. Сонсч байсан мэднэ гэж хэлсэн. Гэвч СС биднийг хараа хяналтанд байнга барьж байсан. 1942 оны эцээр хөнгөн зэвсэг тээсэн нислэг тавг агаарт хөөрлөө. Рил 1 ягер нэртэйгээр. Диаметр нь 11.5 метртэй байж, бадтай мэдээ ясарвал дайн дуусах хүртэл ийм 11 ягрыг угсарсан гэдгээ. Гэхдээ иймэрхүү мэдээллийг маш болгоомжтой хийх хэрэгтэй. Миний бодлоор тавгнуудыг олноор хийж байгаагүй бах. Ганц загварууд бол байсан. Ийм төхөөрөмжүүдийг миний ойлгож байгаагаар германчууд ажиглалт явуулах хэрэгсэл маягаар ашиглахыг хүсэж байсан байх. Энийг гаднаас нь харахад бараг харагдахгүй. Курскийн тулаанд оролцож байсан генералуудын хоёр нь сайн мэддэг. Хоёулаа зөвлөлт холбоотуулсан баатар. Нэг нь нисгэгч, нөгөө нь танкчин байсан юм. Тэр хоёрын ярьснаар бол Курскийн тулааны үеэр тэнгэрт ямар нэгэн диск хэлбэрийн төхөөрөмж зогсож байсан гэсэн. Мэдээж яг юу болохыг үнэхээр мэдэхгүй байсан л та. Германчууд ч гэсэн юу болохыг мэдэхгүй байсан. Харин манад бол огт байгаагүй. Учир нь өөрийн орны нисхийн түүхийг би сайн мэдэх юм. Нислэг тавгнуудын гэрэл зураг бүлэгчүүдийн дундаас хооны бүү загвар илт ялгардаг. Энэ хөлгийн мэдээлэл уран зөгнөлчгөл санагдана. Тэмдэглэл ясарвал эрчим хүчний их уурхайн шавхад гişвэ бөгөөд Ганс Колерийн конвертер гэж нэрлэдэг ажээ. Учир нь ер бусын шатхуунаар ажилладаг байсан байна. Харин хооны бүү 3 нислэг тавгийг бүр сансарт хөөрөх гэж оролдож байсан байна. Байж боломгүй санагдаж байна уу? Хэн мэдлээ дээ.
Вот одна из трофеев. Энд бас олдсон өөр гэрэл зургуудын нэг байна. Нислэгч ер бусын дуулга малгайн нислэгийг сансарт биш маг гэхэд ядчил стратосферийн хүрээнд гүйцэтгэхийг оролдож байсан гэдгийг нэлтгэж байна. Олзны архиваас бас нэг нууцлаг баримт олдсон юм. Энэ бол 139 м урттай навчин тамхи хэлбэрийн Андромед хөлгийн загвар юм. Дотроо ангар болон Рил хоны буй хоёр төрлийн 5 нислэг тавг багтаасан байж. Ийм төслийг юунд хэрэгжүүлэх гэж байсан бол хэн нь сансарт удаан хугацаанд нисхийн тулд гэсэн таамаг дэвшүүлж байж. Өөр бас таамагуд биэлдэ нэлээд энгийн тайлбартай юм. Энэ бол усан дор шумбан тээвэрлэгчийн төсөл юм. Ачаа бараа тоног төхөөрөмж байлдааны техник зэргийг 3 дугаар рейхийн нууц баазууд руу тээвэрлэхэд зориулагдсан гэж. Энд Антарктид ч орно. Америкийн тагнуулын мэдээлэлээр бол германчууд судалгаа шинжилгээний 9 газартай байжээ. Тэндээ нислэг тавгнуудыг судлан шинжилж туршин нисгдэг байсан байна. Мөрдөн шалгалтын дүнгээр эдгээр газруудын 8-ын эрдэмтэд болон чухал албан хаагчдын хамтаар Германаас амжилттай нүүлгэн шилжүүлж чадсан байна. Харин 9 дахь газрыг дэлбэлсэн байлаа. Америкийн тагнуулын албаны дэд хуранда Wendell Stevens инхүү дурссан байна. Бидэнд нууц мэдээлэл байлаа. Учир нь эдгээр судалгаа шинжилгээний үйлдвэрүүдийн зарим хэсэг нь Антарктид руу Шин Шваби гэдэг газарт нүүлгэн аваачсан гэж. Антарктид руу ядаж нислэг тавг зохион бүтээж байсан нэг үйлдвэрийг нүүлгэн аваачсан байж таарна. Бас нэгийг Амазон тийш. 3 дахь нь Норвегийн хойд эрэг орчим руу нүүлгэжээ. Тэдний газарт орох нууц байгууламжууд руу нүүлгэн шилжүүлсэн. Для реализации Нүсэр төлөвлөгөөнүүдийг бодит ажил болгон хэрэгжүүлэхийн тулд 3 дугаар рейхт цаг хугацаа хүрэлцэхгүй байлаа. Тиймээс дайнд улс хүртэл шид технологи дээр суурилсан нислэг тавгнуудыг үйлдвэрлэлийн эдсийн шатанд хүргэж чадаагүй байна. Тиймдээ 1947 онд Антарктидад тэд байгаагүй ч байх. Эсвэл магадгүй сонгодог зарчмын дагуу нисдэг байсан Германы тавгнууд уу? Эдгээрийг 1930-ад оноос эхлэн шид технологийн хангах төслийг хүрээнд л авч хэрэгжүүлж байж. Ийм загварууд баг биш тоотой угсаргадан гарч байсан юм. Зарим нэг нь том боломжийн гэдгээс харуулж байж. Технологийн ертөнцид энэ нь үсрэнгүй алхам болсон юм. Иймэрхүү нислэг тавгнууд Германы дайснуудад өнөө болтол гарч ирээгүй л байна. Гэвч энэ тавгнууд рейхийн удирдагчийн хүсэн хүлээж мөрөөдөж байсан төхөөрөмжүүд бас арайхан биш байлаа. Германчуудын зохион бүтээсэн тэдгээр загварууд ганцхан агаар мандалтал ажиллах боломжтой байсан. Эсвэл ядахна хатуу усан гадаргуугаас хөөрөх боломжтой. Яг одоогийн агаарын бөмбөлөг экранолет зэрэг шиг. Их преимущество по сравнению с Тэгээд чинь загварууд бүгд сэнсэн агааржуулалтын төрлийнх байсан. Энгийн нислэг төхөөрөмжүүдтэй харьцуулахад эдний давуу тал болон дискийн хэлбэрээ яагаад ч алддаггүй байгаа юм. Өдөртөн жолоодоход хэлбэраас гадна өндөр хурдтайгаар нисгэд зориулагдаагүй. Хамгийн төгс боловсронгуй болсон гэгддэг туршилтын загварыг Белонцын 5 гих бөгөөд анхны бөгөөд сүүлчийн туршилтаа 1945 оны 2 сарын 19-нд Праг хотын орчинд хийжээ. Хөргөлтийн үндсэн хүчийг Шаубергерийн дуу чимээг үл шатаж хайлах хөдөлгүүр ханган өгч байлаа. Тэр өдөр туршилтаар дуу чимээг нисгэгчгүй тавг 3 хормын дотор 15 км өндөрт гарч чадсан гэдэг. Мөн цагт 220 км хурдлсан байна. Тавг агаарт тогтож эргэж буцалгүй аль нэг тал руугаа шууд хөдлөн нисч чадна гэдгийг харуулсан байна. Энэ амжилт мөн үү? Мэдээж хэрэг мөн. Гэвч дайны гал Германы нутаг дээр явагдаж байлаа. Бүрэн эзлэгдэхээ хүлээлгүй нацистууд нүүлгэн шилжүүлж амжаагүй үйлдвэрлэлийн бүтээгдэхүүн болон нислэг тавгнуудынхаа их хувилбаруудыг устгаж эхэлсэн байна. Түүнчлэн Белонцо нислэг тавгны цор ганц хувилбарыг ч гэсэн устгасан байлаа. Хөдөлгүүрийг бүтээсэн гол зохион бүтээгч болох Виктор Шаубергер хожим нь инхүү дурсжээ. 1945 оны 2 дугаар сард төрөлсөн загварыг Маутхаузен Бонер хорих газрын хориглоод болох дэрэлтэт хөдөлгүүрийн талын шилдэг инженер техникийн ажилчдын хамтарсан хүчин чармаалтаар бүтээсэн юм. Дараа нь тэднийг буцаагаад хорих руу явуулсан бөгөөд энэ нь тэдний хувьд төгсгөл болсон. Харин загварыг Кейтлийн тушаалаар дэлбэлсэн. Тиймээс энэхүү нислэг тавгийг Антарктидын бааз дээгүүр нисж байгаагаар дүрслсэн. Энэ гоё зураг бол ердөө зураачих нь уран дүрслэлтүүд юм. Түүнчлэн бусад гэрэл зургуудад итгэх гэсний хэрэггүй. Зарим нь нэг салангад эдэнгийг сайжруулах үүднээс авсан гэрэл зургууд юм. Эсвэл удирдлагаас санхүүгийн төсөв гаргуулж авах гэсэн зорилгоор хийгдсэн зургууд байхыг үгүйсгэж болохгүй.
Гэвч Германы эрдэмтэд болон инженерүүдийн суу авиасыг зохих ёсоор үнэлэх нь зүйтэй. Тэд асар их амжилтанд хүрч чадсан юм. Тэгээд шинжлэх ухаан технологийн салбарт 3 дугаар рейхийн хийсэн энэхүү үсрэлт тохиолдлын чанартай байгаагүй. Орчин үеийн мэдлэг боловсролыг эрт цагийн оюун мэдлэгтэй холбон ашигласан нь чанарын хувьд томоохон түлхэлт болсон байлаа. Гэхдээ нацистуудын хүлээсэн сүрэлж гисэн тохиолдлын байсангүй. Учир нь Гралын энэхүү аяга эртний мэдлэгийн бэлэгдэл төдийгүй олон зууны ёс суртахууны туршлага байсан юм. Харин энийг л нацистууд ухамсартайгаар үлдэн хайсан юм. 3 дугаар рейхийн нисдэг тавгнуудтай холбоотой цуу яриа домог зэрэг олон байдаг. Легенд и слухов, связанных с диском... Үүндэр нэмэг хэлэхэд 1947 онд Антарктидад усан дотроос нэсэн гарч ирсэн Германы нисдэг тавгнуудын тухай яриач бас орно. 1940-од онд олж илрүүлснээр одоо ч гэсэн үл мэддэгдэх нисдэг биетийн талаар судалгаа шинжилгээ хийдэг улс илрүүлж байгаа. Усан дотроос буюу далаа тэнгис гол мөрөн нуур цөөрмөөс нисдэг тавг нисэн гарч ирсэн гэдэг бол миний бодлоор германчуудад тийм төхөөрөмжүүд байсан байх боломжгүй. Тэгээд чи дэлхийн нэгч улс оронд ийм зүйл байхгүй шүү дээ. Тэгвэл 1947 онд Америкийн эскадрыг германчууд дайрч товцоогүй бол өөр хэн байсан байж болох вэ? Часть 4. Дөрөвдүгээр хэсэг. Антарктидын гол хаалга. Усан дотроос нисэн гарч ирэх гэрэлт тавгнууд. Бомблогууд болон бусад зүйл тухайн туйлын бүс хийгээд ойр орчимд нь нэлээдгүй тохиолддог. Хойд зүгийн улс орон Өмнөд Америк, Австрали, Өмнөд Африк гээд хаа сайгүй. Үл мэдэгдэх нисдэг биетнээс чөнгөрсөн гэх тохиолдлууд тэмдэглэгддэг. Тэдгээрийн талаарх мэдээлэл зөвлөлт холбоот улсын тэнгисийн цэргийн тагнуулын хэлц ч гэсэн цөөнгүй ирдэг байж. Тэнгисийн цэргийн флотын тагнуулын газрын даргын хуваар надад үе үе илтгэлүүд ирдэг байсан л та. Үл мэдэгдэх нисдэг биет үзэгдлээ гэж мэдээлэл хэлбэрээр үзсэн харсан хүмүүсийн баталгаа зэрэгтэйгээр удаан ганц хойд зүгт үл мэдэгдэх нисдэг биетүүд ажиглагддаг гэж хэлбэл буруу ойлголт болно. Атлантик даяар тэрч бүхэл Өмнөд Атлантик Антарктидын бүсд ч ихсэн ажиглагддаг байсан. Ингээд би нэг тохиолдлыг сайн санаж байна. Энд Өмнөд Георгийн арлуудын орчимд ажиглагдсан удаатай зургийг аз болоход дарж амьдсан байсан. Энэ зураг дээр харуулсан байгаа. Успели сфотографировать, и он показан на этих картинах. Хэдийгээр хүчтэй салхитай байсан ч нисдэг биет агаарт нэлээд удаан хугацаагаар тогтсон байж. Энэ нь ягаад ч үйл эсвэл агаарын бөмбөлөг байх учиргүй. Өмнөд Георгийн арлуудын дээгүүр нэлээд ер бусын гэмээр объектуудыг олж харцгаадаг байна. Нэг гэрчлэх баримт нь энэ юм. Энэ нисдэг тавг арлын дээр тогтож байсан. Нэлээд удаан хугацаанд ингэж байсан. Нар жаргахаас арай өмнө гэгээтэй байх талтай. Нар жаргасны дараа ч гэсэн байж л харагдсан. Цаг 30 минутаас 2 цагийн хугацаанд объект нэлээд бөөрөнхий хэлбэр дүрстэй байсан. Дотор нь ижил нуруутай гурвалжин тодорч харагдаж байсан юм. Шөнийн цагт энэ гурвалжин нь гэрэлтэй зогсохгүй. Үндсэн гадаргаас хөдөлгүүр нь ажиллаж байгааг илтгэх мэт ийм хоёр гэрэл гарч байсан юм. Гэхдээ объект нэг л байранда байгаад байсан. Энэ объектын ажиглалт 1979 онд болсон юм. За 3 года до этого Энэ үйл явдал болохоос 3 жилийн өмнө буюу 1976 онд Японы судлаачид шинжлэх төхөөрөмж ашиглан нэгэн дор 19 бөөрөнхий объектыг илрүүлсэн байдаг. Тэд сансраас Антарктидыг гэрэлтүүлж байсан нь дэлгэц дээрээс алга болсон байна. Энэ юун объектууд болох вэ? Хаанаас гарч ирээд байгаа юм болов? Өнөө цагт огт санаанд оромгүй нэгэн таамаг төрөх болсон байна. 1980-ад оны сүүлчээр дэлхийн хэмжээнд ажлынхаа үнэлэлт дүгнэлтийг Америкийн астрофизикийн эрдэмтэн Кит Торн болон тэрний хамтран зүтгэгч нөхөд авч. Тэд агаарын орон зайд нүд эрэмхийн төдийд шилжин сууршин цаг хугацаагаар аялах боломж байгаа гэдэг онолыг дэвшүүлсэн юм. Тэд өтний зам гэдэг гарцын тухай онолыг дэвшүүлсэн. Үнэхээр сонирхол талхайц байсан бөгөөд хар нүх гэдэг онолтой хоршуулан манай гаргаас энэ нь харьцангуй ойр зайд байдаг гээд өтний зам гэдэг
гарцын хэлбэрт орж байдаг гэж тайлбарласан байгаа юм. Харин энэ гарц сансар хооронд оддын хязгаарт чөлөөтэй зорчин нисэх боломжийг олгодог гэж. Эрдэмтдийн өөрсдийнх нь мэдэгдснээр бол тэдний ажил хэрэглээний ач холбогдолтой гэсэн байна. Цаг хугацааны машин бүтээхэд болон галактик хоорондын нислэг үйлдэхэд чухал ач холбогдолтой гэж. Кит Торны өөрийнх нь мэдэгдснээр дэлхийн ойролцоо өчний хонгол руу гарах гарц байдаг гэж үзсэнд байгаа юм. Тэр хонгол Вега одны зүгт гарч очих ёстой гэнэ. За ямар тач тэр үед Америкчууд нэг бол сайн мэдэж байсан, эсвэл төсөөлж байсан хэрэг. Манай гаригийн агаар мандалд үл мэдэгдэх нислэг биет яаж гарч ирэн, яаж алга болоод байгаа талаар. 1992 онд Аляска Харб нэртэй хамгийн нүсэр радио электронын цогц байгууламжийг барьжээ. Пуужингаас эсэргүүцсэн хамгаалах системийг төгс болгох үүднээс ионы сферийг албан ёсоор судлахаар болсон байна. Албан бусаар бол шин төрлийн зэр зэвсэг боловсруулах давхар зорилго агуулсан байна. Геофизик цаг үеийн болон сэтгэл санаанд нөлөөлөх талын. Нэг ёсондоо асар том гэрлэн их буй юм. Даяаршлыг хамрах богино долгионы зуух шиг. Гэсэн ч ганц энүүгээр зогсохгүй бололтой. Өнөөгийн байдлаар бид зоригтой таамаглаж болж байна. Энэ станцын үндсэн зорилт бол тэрхүү өтний нүхээр яаж орж гарах замыг ирж олох. Өөрөөр хэлбэл Америкчууд нэг дүгнэлтэнд хүрсэн байна л да. Туйлын бүсийн энэ хэсэгт өтөн нүх рүү орох гарц байж магадгүй гэж. Станц өөрийн радио цацрагийн тусламжтайгаар нөгөө өтөн замын хэлбэр дүрслийг тодорхойлж чадна. Тэгээд тэндээс гарц юм уу эсвэл орох орон зай олж болно гэж үзсэн байж. 1999 онд Аляск дахь байгууламж ашиглалтанд орлоо. Яг ийм төрлийн цацраг гаргах төхөөрөмж Норвегт бас баригджээ. 3 дахь нь Гренландд мөн хүчин чадал нь бүр илүү. 1990-ад оны ихэнх үед техникийн нөөц бололцоо ганц Аляск дахь гол хаалгыг ашиглан манай дэлхий дээгүүр эргэлдээд байдаг үл мэдэгдэх нислэг биетүүдийн орж гарах хөдөлгөөнийг хянж болох боломжтой болсон. Тиймээс мууж болгонд ч юм уу эсвэл өөр улсын нутаг дэвсгэр дээр станц ахин барьж болох шаардлагагүй болсон байгаа юм. Зарчмын хувьд ганц л гол хаалганы үйл ажиллагааг хянж байхад болно. Гэсэн хэдий ч дэлхий гэдэг гариг хоёр төлөлтэй. Тиймээс энэхүү гипотезийн үүднээс энэ хоёр төлөлийн үүрэг ямар байх вэ? Жишээ нь эдгээрийг нэгэн дор орох гарах гарц болгон ашиглаж болно. Эсвэл Аляскийн гол хаалгыг авч үзье. Аляск орох хаалга бол Антарктид гарах хаалга нь болно. Эсвэл эсрэгээр Антарктидаар дамжин үл мэдэгдэх нислэг биет манай гаригийн агаар мандалд орж ирдэг. Тэгвэл Аляскийн буюу хойд гол хаалгаар тэд манай дэлхийгээс гараад явдаг. Хонглын эффектүүд манай гаригийн хойд туйл орох хаалга болдог гэдэгт эсэргүүцэхгүй байгаа юм. Харин манай дэлхийн өмнөд туйл нь гарах хаалга нь болж өгдөг. Манай гаригийг бусад гариг ирэхстэй холбон өгч байдаг эрчим хүчний сувг байж болох талтай. Тэгээд хоёр туйлын шин чанарыг үл мэдэгдэх нислэг биетүүд сансар өгтөргөн бусад орон зайтай харилцахтан ашигладаг байж болохыг үгүйсгэх аргагүй юм. Ямар ч байсан аль ч тохиолдолд энийг нэлээд нухацтай сайтар судлах хэрэгтэй. Тэгээд ч олонний сайн мэдэх нэг баримт тохиолдлын шинжтэй биш юм шүү дээ. Учир юу гэхээр Америкийн Антарктидын судалгааны станцуудын ихэнх эрдэмтэд Америкийн нэгдсэн улсын үндэсний аюулгүй байдлын албаны ажилтнууд байдаг. Түүнчлэн цэрэг техникийн тагнуулын болон электронны албатайгаа нэгт хамтран ажиллацгааж байдаг юм. Мөн тагнуулын төв газрын ажилтнууд ч орно. Эд Америкийн Антарктид судалгааны станцуудын судалгаа, шинжилгээний албаны бие бүрэлдэхүүний арга ясыг бүрдүүлж өгч байгаа. Магадгүй 3 дугаар рейхийн эрдэмтэд ч гэсэн Арктик болон Антарктид нь зүгээр ч нэг дэлхийн хоёр зүйл гэж үзээгүй. Тэгээд ч нацист Германд дэлхийн шал байдаг гэдэг онол тохиолдлоор бий болоогүй байна. Энэ онолоор туйлууд өөр ертөнц рүү гарах хаалганууд болдог гэнэ. Тиймдээ ч энэхүү ухаангүй гэмээр санааны үндсэн дээр өнөөдрийн төсөөлөгдөд байгаа өтний замуудыг ойлгож байсан байх. Цаг хугацаа орон зайд аялан явж болно гэсэн үдэл германчуудыг Антарктид рүү хөдөлж байсан биз. 6 дахь тэв өөрийн нууцыг хадгалан үлдсэн хэвээрээ. Олон шинэ асуултууд нэмэгдсээр л. Тэгээд жилээрх тусам тоон багасна гэж үгүй. Дайны дараа нислэг тавыг бүтээх гэсэн ажлууд тасалдсан болов. Эсвэл дэлхийн бөмбөрцгийн өөр нууц газруудад үргэлжлэн явагдсаар байгаа болов. Бүхэл үл мэдэгдэх нислэг биетүүдийг орчин үеийн нууц төслүүдийн үр дагавар гэж үзэх үү? Учир нь иймэрхүү биетүүдийг их эртнээс ажигласаар ирсэн. Тэрч бүхэл Александр Македонскийн үед ч гэсэн байсан. Юу гэж биетүүд усан дотроос гарч Адмирал Бёрдийн эскадрууд овцсон юм бол авгаа их үл мэдэгдэм зүйлс.
Германчууд тэр зүйлстэй хамтран ажиллахыг үнэхээр их хүсч тэмүүлж байсан. Тэр юу гэж болох вэ? Домоггүй эсвэл бодит үнэн үү? Амьдрал дээр оршин байдаг зүйлс үү эсвэл дэлхий дээр олон мянган жилийн турш үл анзаарагдан байсаар ирсэн нууц хүчин зүйл үү? Орчуулсан Эрдэнэ жаргал, дууны нариулагч Бат Тулга, тайлбарыг үнссэн Отхон Баатар. Ним кино продакшны дуу бичлэгээ студид хөрвүүлв.